Англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бэлтгэж байгаа ахлах ангийн сурагчид та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын уншиж ойлгох чадварыг тогтоох зорилгын тухайд 2 дугаар хэсэг сэдвийн хүрээнд өнөөдөр ярилцах гэж байна. Бид үүний өмнөх буюу англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын уншиж ойлгох чадварыг тогтоох зорилгын тухайд 1-р хэсэг хичээлээр англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтанд орсон эхийн хэв шинж, үгийн тоо болон сэдвийн агуулгын төрөлд хийсэн судалгааны тухай болон англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтын даалгаврын хэв шинжид хийсэн судалгааны үр дүнгийн талаар тус ярилцсан. Ингэхдээ дараах 6 асуултанд хариулан дэлгэрүүлж ярилцсан эдгээр асуултыг дурдвал 1-р нь англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтын их ямар хэлбэртэй байдаг вэ? Англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтын их ямар агуулгатай байдаг вэ? Үүний дараагийн асуулт нь англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтын их ямар хэмжээтэй байдаг вэ? Англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтын даалгавар ямар бүтцтэй байдаг вэ? Тухайн даалгаврыг ямар түлхүүрөг ашиглан таньж болох вэ? Энэ даалгавар элсэлтийн ерөнхий шалгалтанд хэр өндөр давтамжтай ордог вэ? Гэдэг талаар ярилцсан. Эдгээр асуултын хариултыг англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын уншиж ойлгох чадварыг тогтоох зорилгын тухайд 1-р хэсгээс илүү дэлгэрэнгүй үзнэ. Англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын уншиж ойлгох чадварыг тогтоох зорилгын тухайд 2-р хэсэг сэдвт энэ удаагийн хичээлээр 2018-аас 2019 онд англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалт өгсөн нийт 37133 шалгуулагчийн гүйцэтгэлд үндэслэн тодорхойлсон алдааны дүн шинжилгээг танилцуулж холбогдох зөвлөмжийг хүргэж байна. 2018 оны англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалт өгсөн 26732 шалгуулагчийн гүйцэтгэлийн алдааг эзлэх хувиар үзүүлбэл нэгд нь эхийн гол санааг шалгасан даалгаврыг 83.8%, эхээс хэрэгцээтэй мэдээллийг олох даалгаврыг 62.8%, тухайн өгсөн үг бичвэрт орсон ямар үгийг төлөөлж байгааг тодорхойлох даалгаврыг 71.61%, ойролцоо тогтоо үгийг ялган таних даалгаврыг 76.36% нь алдаатай байсан байна. 2019 оны англи хэлний уншиж ойлгох чадварыг сорих шалгалт өгсөн 10,401 шалгуулагчийн гүйцэтгэлийн алдааг эзлэх хувиар үзүүлбэл эхээс хэрэгцээтэй мэдээллийг олох даалгаврыг 70.31%, тухайн зохиогчийн зорилго хандлагыг тодорхойлох даалгаврыг 82.53%, тухайн өгсөн үг бичвэрт орсон ямар үгийг төлөөлж байгааг тодорхойлох даалгаврыг 65.1%, ойролцоо тогтоо үгийг ялган таних даалгаврыг 80.40% нь алдаатай гүйцэтгсэн байна. Одоо шалгалтын даалгаврыг хэрхэн хийж гүйцэтгэх талаар өгөх зөвлөмж хэсэгт шилжин орё. Ихэд ямар мэдээлэл агуулгадж байгааг урьдчилан таамаглах талаар ярилцъя. Унших даалгаврыг хийж эхлэхдээ шууд нэг бүрчлэн унших хэрэггүй, харин юуны тухай унших гэж байгаа эхлээд таамаглах нь зүйтэй. Ингэхдээ эхийн гарчгийг харах. Ингүүл эхийн гол санааг ерөнхий байдлаар таамаглаж болдог. Гарчигт орсон үг бүрийг ойлгохгүй байвал санаа зовох хэрэггүй бөгөөд эхийг дараа нь үргэлжлүүлэн унших үедээ тэр талаар ойлгох боломжтой. Дэд гарчиг байвал түүнийг унших хэрэгтэй. Ингэснээр их юуны тухай байгааг таамаглаж болох төдийгүй тухайн мэдээлэл хаана байгааг баримжаалж болно. Тод хараар бичсэн үгийг анзааран харуул ихэд ямар мэдээлэл агуулгадж байгааг таахад тус болдог. Ямар нэгэн график, хүснэгт диаграм байвал эхний байдлаар танилцсан тэдгэрийг харах хэрэгтэй. Эдгээрийг тухайн мэдээллийг хураангуй байдлаар өгөх, чухал мэдээллийг тодруулах зорилгоор ашигладаг. Эцэст нь асуултыг гүйлгэн харуул ихэд ямар мэдээлэл агуулгадж байгааг баримжаалах боломжтой болдог. Ингэснээр ихээхэн хэмжээний мэдээллийг тааж олгох боломж бололцоо бий болдог. Жишээ болгон 2020 оны англи хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын 1-р эхийг авч үзье. Энэ эхийн гарчиг нь та аянга цогцлогоон цохиулахаас хэрхэн сэргийлж болох вэ гэсэн байна. Эндээс харахад тухайн шалгуулагч аянга цахилгааны тухай бичсэн мэдээлэл унших гэж байгаа бөгөөд сэргийлж болох вэ гэсэн үг орсон байгаа учраас тухайн их зөвлөгөөх хэлбэрээр бичигдсэн байж болох юм а гэсэн таамаглал төвшүүлж болохоор байна. Үүний дараа унших гэж байгаа эхийн талаар дараах асуултыг тавих хэрэгтэй. Үүнд энэ шалгалтанд хэдэн их орсон байна вэ? Тухайн ихийг дагалдан хэдэн даалгавар орсон байна вэ? Даалгавар хаанаас эхлэн хаана дуусч байна вэ? Энд хуудасны дугаарыг сайн анзаарах хэрэгтэй. Түүнчлэн даалгаврууд ямар дугаартай байна вэ? Үүний дараа өгсөн ихийг уншиж даалгаварт хариулан шалгалтын хуудсанд тэмдэглэхэд хэдэн минутын хугацаа өгсөн байна вэ? Тэгээд аль даалгаварт эхлэж хариулах вэ гэдгийг шийдэх хэрэгтэй. 2018 оны жишг даалгавар бие хувилбарыг авч үзье. Их төс бүрийг дагалдан 4 даалгавар орсон байна. Их болон түүнийг дагалдан орсон даалгаврууд 3-аас 4-р хуудсанд орсон байна. Даалгаврууд 33-аас
40 хүртэл дугаартай байна. Унших хэсгийг нийт 20 минутанд багтаан хийн. Эхний буюу 33 дугаартай даалгаварт эхлэж хариулна. За дараагийн жишээ болгон 2019 оны жишг даалгавар A хувилбарыг авч үзье. Эхийг дагалдан 8 даалгавар орсон байна. Их болон түүнийг дагалдан орсон даалгаврууд 4-5 дугаар хуудсанд орсон байна. Даалгаврууд 33-аас 40 хүртэл дугаартай байна. Унших хэсгийг нийт 20 минутанд багтаан хийн. Эхний буюу 33 дугаартай даалгаварт эхэлж хариулахаар бэлтгэгдсэн байна. Эдгээр жишээнээс харахад шалгалтанд орсон эхийн тоо болон даалгаврын хэмжээ хоорондоо ялгаатай байна. Энэ бүгдийг шалгасны дараа тухайн даалгавар төсвөрт хариулах хугацааг ерөнхий байдлаар тодорхойлох хэрэгтэй. За даалгаварт хариулах цагийг маш сайн тооцох шаардлагатай байдаг. Нэг даалгаврыг хариулахад ойролцоогоор 2 минут зарцуулах хэрэгтэй бөгөөд энэ хугацаанд дамжихгүй бол тэр даалгаврыг орхин дараагийн даалгаврыг хийж эхлээрэй. За шалгалтыг амжилттай өгөхөд нөлөөлдөг хүчин зүйлийн нэг нь шалгалтын цагийг нарийн хуваарлах явдал гэдгийг сайтар анхаарна. За ямар төрлийн даалгавар эхийг дагалдан орж байна вэ гэдгийг түлхүүрөг ашиглан тодорхойлох хэрэгтэй. За жишээ болгон 2020 оны англи хэлний эсэлтийн ерөнхий шалгалтын англи хэлний уншиж ойлгох чадварыг тогтоох шалгалтанд орсон 6 даалгаврыг авч үзье. За энэ 41-р даалгаварт эхийн гол зорилго нь юу вэ гэж асуусан байна. Гол зорилго гэсэн үг байгаа учраас энд эхийн гол санааг шалгаж байна. За 42-р даалгаварт дэлхийд даяар аян цахилгаантай бороо ордог бөгөөд гэж ихэд орсон мэдээллийн утгыг гүйцээ сонгох зорилготой даалгавар өгсөн байна. Энд ихээс хэрэгцээтэй мэдээллийг олж чадж байгаа эсэх чадварыг шалгаж байна. За 43 дугаар даалгаварт ихэд дурдсанаар юу мөргөлдөх үедээ цахилгаан цэнийг үүсгэдэг вэ гэж ихэд орсон мэдээллийн утгыг гүйцэн зөвийг сонгох зорилготой даалгавар өгсөн байна. Энд ихээс хэрэгцээтэй мэдээллийг олж чадж байгаа эсэх чадварыг шалгаж байна. За 44 дугаар даалгаварт ихэд тод хараар бичин доогуур нь зурсан ит гэдэг төлөөний үг нь тийм үгийг илэрхийлж байна гэж орсон байна. Энийн тухайн шалгуулагч төлөөлж байгаа үгийг ойлгож зөв болж чадж байгаа эсхийг шалгаж байна. За 45 дугаар даалгаварт ихэд дурдсанаар дараах зүйлийн аль нь үнэн биш вэ гэж ихэд орсон мэдээллийн утгыг ойлгож зөв хувилбарыг сонгох зорилготой даалгавар өгсөн байна. Энд ихээс хэрэгцээтэй мэдээллийг олж чадж байгаа эсэх чадварыг шалгаж байна. За 46 дугаар даалгаварт X-с илүүтэй аливаа нэгэн өндөр юм газарт дамжин хүрэх хялбар зам өгдөг гэж ихэд орсон мэдээллийн утгыг гүйцэн сонгох зорилготой даалгавар өгсөн байна. Энд ихээс хэрэгцээтэй мэдээллийг олж чадж байгаа эсэх чадварыг шалгаж байна. За эхийн гол санааг шалгасан даалгаварт яаж хариулах вэ? Эхийн гол санааг тодорхойлон уншихдаа эхний цогцлборт орсон 2 юм уу 3 өгүүлбэрийг уншаад үүний дараа үлдсэн цогцлбор бүрийн эхний өгүүлбэрийг унших хэрэгтэй. За гол санааг илэрхийлсэн өгүүлбэр ихэнх тохиолдолд цогцлборын эхэнд байдаг боловч олдохгүй бол сүүлийн өгүүлбэрийг унших хэрэгтэй болдог. За хамгийн ихэнд орсон цогцлборыг уншсны дараа дүгнэлт хэсгийг бас уншиж болно. Үүний учир нь дүгнэлт хэсэгт тухайн эхийн гол санааг голдуу хураангуйламжсан байдаг. За жишээ болгон 2020 оны англи хэлний эсэлтийн ерөнхий шалгалтын 1-р бичвэрийн 41-р асуултыг авч үзье. Энэ даалгаварт эхийн гол зорилгыг асууж байна. Тийм болохоор хамгийн ихний цогцлборыг харъя. Thunderstorms occur all over the world and lightning is unpredictable, so it's useful to know how to avoid getting toasted гэсэн ийм хамгийн ихний цогцлбор байна. Тус цогцлборт дэлхийд даяар аян цахилгаантай бороо ордог бөгөөд аянгат цахилгаан буух талаар урьдчилан таамаглах боломжгүй байдаг тул түүнд өртөхөөс зайлсхийж яаж шарагдахгүй байх вэ гэдэг талаар мэдлэгтэй байх нь тустай гэж ütсэн байна. Ийм болохоор зөв хариулт нь A буюу зөвлөгөө өгөх зорилготой гэсэн хариулт байна. Үүнийг эхийн төгсгөл хэсэгт оруулан тооцсон зөвлөгөөнүүдээр бас нотолж болохоор байна. За ихээс хэрэгцээтэй мэдээллийг олох даалгаварт яаж хариулах вэ? За ихээс хэрэгцээтэй мэдээллийг хайж уншихдаа түлхүүр үгийг ашиглан унших хэрэгтэй. Ингэхдээ даалгавраас хэрэгцээтэй түлхүүр үгийг тодорхойлон авах хэрэгтэй. Тэгээд хариултыг олохын тулд эдгээр түлхүүр үг орсон өгүүлбэрийг олж тодорхойлох, дараа нь олсон өгүүлбэрийг унших. За хэрвээ шаардлагатай бол тухайн өгүүлбэрийн өмнө болон хойд талд орсон өгүүлбэрийг унших. Хэрвээ хариулт олдохгүй бол дахиад сонгож авсан түлхүүр үгээ орсон өөр өгүүлбэр дээр дээрх алхмуудын дагуу унших хэрэгтэй. Энэ дарааллыг хариулт олох хүртлээр давтан хийх хэрэгтэй. За түүнчлэн шалгалтын даалгаварт орсон үгийг үндсэн ихэд байгаа өгүүлбэрээс арай өөрөөр бичих тал байдгийг анхаарах шаардлагатай. Өгүүлбэрт орсон үгийн дарааллыг бага зэрэг өөрчилсөн тохиолдол байна. Үүнийг 2020 оны англи хэлний эсэлтийн ерөнхий шалгалтын D хувилбарын 43 дугаар даалгаврын B хариултын жишээгээр үзүүлье. За үгснэгтэнд орсон үгийн дарааллыг анхааран харна уу? Энэ хоёр бүтцийг ажиглан харуул үгийн дарааллыг өөрчилж утгыг тодорхой болгох үүднээс нэг үгийг нэмэж ütсэн байна.
За өгүүлбэрт орсон үгийн бүтэц 2 энд хоорондоо холбоотой үгийг өөрөөр томьёолж бичсэн байгааг жишээгээр үзүүлье. За ихэд тэмдэг нэрээр бичсэн байгаа үгийг даалгаварт үйл үг болгон хувиргаж туслах үйл үгээр үүсгэсэн утгыг нь илэрхийлсэн байна. За бичвэр төгсөн мэдээллийг ашиглан дүгнэлт гаргах чадварыг шалгасан даалгаврыг яаж хийх вэ? За мэдээллийг ашиглан дүгнэлт гаргахдаа ихэд орсон баримтыг зөв илрүүлэн тэдгээрийг хооронд нь холбож дүгнэлт гаргах шаардлагатай байдаг. За даалгаврын сонголт дотроос огт хамааралгүй байгаа хувилбарыг хасаж явсаар хамгийн боломжтой байж болох цөөн хувилбарыг үлдээн. Үүний дараа тэр хувилбаруудыг дэмжиж байгаа баримтыг ихээс олно. Хамгийн сүүлд тухайн холбогдох баримтыг дүгнэнэ. За энэ төрлийн даалгаврыг шалгахаар бичсэн буруу хариулт дараах хэлбэртэй байж болно. За үүнд ихэд энэ тухай мэдээлэл ороогүй байж болно. Ихэд орсон мэдээллийг өөр үгээр тайлбарлан бичсэн байгаа боловч энэ даалгаврын асуултын хариулт биш. Эсвэл хариулт хитрхи ерөнхий эсвэл бүрхэг байгаа. Эсвэл ихэд өгсөн мэдээллээс зөрж байгаа өөрөөр хэлбэл худлаа байж болдог. За тухайн өгүүлбэр болон зохицолбор хоорондын уялдаа холбоог ойлгоход дараах үгсийг ашиглаж болно. Үүнд нэгдүгээрт нь тухайн зүйлийг дүрслэх үед жишээ нь, дараа нь, гих зэрэг дүрслэн үзүүлвэл. За тухайн зүйлийг тайлбарлах үед тул, учраас, түүнээс гадна хэрхэн, үнэн хэрэгтэй энэ тохиолдолд учир шалтгааныг тайлбарлах үед үүний үр дүнд учраас аас болж үний нэг шалтгаан нь ийм учраас ийм болохоор. За үр дүнг харуулах үед тиймийн тулд үүний үр дүнд ингэснээр өөрөөр ийм учраас. За харьцуулах үед хоёулаа ижил тэнцүү, чухал, шиг, адил, төстэй. За эсрэгцүүлж байгаа үед хэдий тийм боловч эсрэгээрээ нөгөө талаас тэгэхэд тийм байхад. За альва нэгэн санааг нэмэх үед түүнчлэн өөр нэг эцэст нь нэгдүгээрт, хоёрдугаарт, гуравдугаарт тийм төдийгүй бас. За альва нэгэн санааг хязгаарлах үед гэвч хэдий тийм боловч үүнээс гадна гэсэн ч. За онцлон тэмдэглэх үед үнэн хэрэгтэй, илэрхий, хамгийн чухал нь гарцаагүй гэх зэргээр эдгээр үгсийг хэрэглэж сурвал бас энэ даалгаварт хариулахад үр дүнтэй байна. За тухайн өгсөн үг бичвэрт орсон ямар үгийг төлөөлж байгааг тодорхойлох даалгаварт яаж хариулах вэ? За энэ төрлийн асуултанд it, its, they, them, their гэсэн төлөөний үгийг төгөөмөл ашигладаг бөгөөд эдгээрийг төлөөлж байгаа үгийг олох даалгавар өгдөг. Энэ даалгаврыг ажиллахдаа эхлээд эхээс төлөөний үгийг олно. За үүний дараа даалгаварт өгсөн 4 хариулт тус бүрийг тухайн төлөөний үгэнд орлуулан бүтэн өгүүлбэрээр уншаад үзээрэй. Зөв хувилбарыг орлуулан уншиж байгаа үед өгүүлбэрийн утгад өөрчлөлт гардаггүй, өөрөөр хэлбэл зөв байдаг. За ихэнх тохиолдолд төлөөний үгийг орлох үг түүний өмнө талд орсон байх бөгөөд ижил өгүүлбэрт байдаг. Гэхдээ заримдаа өөр өгүүлбэрт орсон байх тал бас ажиглагддаг. За ерөнхийд нь авч үзвэл it гэдэг үг ганц тоон дор байгаа амьгүй зүйл эсвэл тоологддгүй нэр үгийг төлөөлдөг. Харин they гэдэг үг төлөөний үг олон тоон дор байгаа амьтай болон амьгүй зүйлийг төлөөлдөг гэдгийг анхаарна уу. За жишээ болгон 2020 оны англи хэлний эсэлтийн ерөнхий шалгалтын 1-р эхийг дагалдан орсон 44-р даалгаврыг авч үзье. За энэ даалгаварт ихэд тодороор бичсэн доогуур нь зурсан it гэсэн төлөөний үг ямар үгийг төлөөлж байгааг асуусан байна. A, B, C, D, E гэсэн хувилбарыг it гэсэн төлөөний үгэнд орлуулан уншихад E хувилбарын утга таарч байна. Түүнчлэн ус буюу water гэсэн үг төлөөний үгээс 2 үгийн өмнө нэг өгүүлбэрт орсон байгаа байдал ажиглагдж байна. За түүнчлэн хариултын хуудсан дээр заавал бичих хоосон хариулт хүлдээхгүй байх, зөвхөн нэг хариултыг сонгох, тэгээд цагийг сайн хуваарлах, ямар даалгаварт хариулж байгаа вэ гэдгийг сайн анзаарах хэрэгтэй гэдгийг дахин сануулъя. Эдгээр зөвлөмжийг ашиглан та болон түүнээс дээш ихтэй ажиллаад үзээрэй. Шаардлагатай тохиолдолд багшийнхаа тусламжийг авна уу. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.